Баруун Мөсийн боловсролтой шинжилгээ ухааны төв төрийн өмчийн маглан итгэмжлэгдсэн ховд их сургууль нь 40 дахь хаврын 37 дахь төгсөлтийн Эрдмийн баяраа зохион байгууллаа. Тус сургуулийг 2018-аас 2019 оны хичээлийн жилд бакалаврын түвшинд 17 мэргэжлэр 353, магистрийн түвшинд 12 мэргэжлэр 130 оюутан, нийт 483 оюутан төгсөж байна. Тус сургуулийн 37 дахь удаагийн Эрдмийн баярын үйл ажиллагаанд сургуулийн захирал нэмдорж болон бүрэлдэхүүн сургуулийн удирдлагууд багш ажилтнууд, төгс ангийн оюутнууд оролцсон юм. Энэ үеэр сургуулийн удирдлагууд багш нарын төлөөлөл, хүндэтгэлийн үг хэлж нийт төгсөгчдийн цаашдын ажил хөдөлмөрт өндөр амжилт хүслээ. Ховд их сургуулийн нутгөө 2 бүрэлдэхүүн сургууль, 1 салбар сургуультай 260 гаруй эрдэмтэн багш ажилтан, 2600 гаруй оюутан суралцагчтайгаар үйл ажиллагаа явуулан баруун Мөсийн төдийгүй Монгол Улсын боловсролын салбарт чадварлаг боловсон хүчнийг бэлтгэн гаргасаар байна. За энэ удаагийн 37 дахь удаагийн төгсөлтийн онцлог юу вэ гэхээр хэд хэдэн онцлог байгаа. Нэгдүгээрт нь ховд их сургуулийн түүх 40 жилийн ойтой одоо давхцаж байгаагаар нэгдүгээр гол онцлог байгаа. За хоёрдугаарт бол энэ жилийн төгсөлтөөр 7 оюутан Улсын холбооны улсын Барнаулын Алтай их сургуультай хамтарсан хөтөлбөрөөр төгсгöd бэлэн болоод байгаа. За мөн гадаадаас сурч байгаа бүгд найрамдах хятад ард улс, Казахстан, за мөн Туркаас нийтдээ 5 оюутан магистрант бас төгсгöd бэлэн болоод байгаа. Өгөр одоо энэ удаагийн төгсөл бас их онцлог болж байгаа. Тус сургуулийн төгсөгчид бүсийн хэмжээнд сурлаг урлаг спортын амжилтаараа манлайлдаг. Иймээс төгсөлтийн баярын энэ өдрөө сургуулийнхаа нэрийг гаргаж, суралцах хугацаанд өөрийн оюун ухаан, авяас бэлэг, ур чадвараараа бусдыгаа манлайлсан шилдэг тэргүүний нэр бүхий оюутнуудыг салбар байгууллагын шагналаар шагнаж урамшуулснаас гадна сургуулийн нэрэмжит 6 номинацаар шилдэг 10 оюутныг алдаршуулсан юм. Тухайлбал шилдэг оюунлаг төгсөгчөөр бага ангийн багшийн 4-р ангийн оюутан Санчирмаа, Орос англи хэлний багшийн 4-р ангийн оюутан Саран Чимэг, шилдэг манлайлагч төгсөгчөөр хэл зохиолын 4-р ангийн оюутан Лам Норжин, мэдээлэл зүйн математикийн 4-р ангийн оюутан Баян Далай, шилдэг спортлог төгсөгчөөр нийгмийн ажилтны 4-р ангийн оюутан Ууган Цэцэг, шилдэг авиаслог төгсөгчөөр сургуулийн өмнөх боловсролын 4-р ангийн оюутан Солонго, түүх нийгмийн судлалын 4-р ангийн оюутан Буян Заяа, шилдэг судлаач төгсөгчөөр химийн 4-р ангийн оюутан Нансалма, төрийн захиргаа менежментийн 4-р ангийн оюутан Алтан Сүх, шилдэгийн шилдэг төгсөгчөөр эрх зүйн 4-р ангийн оюутан Даваад орж нар тус шалгарч шагналаа гардан авсан юм. Шилдэг оюутан болсондоо өндөр сэтгэлтэй байна. За ингээд миний амжилтууд гэх юм бол ховд их сургуулийн 7 өдрөөр төгсөж, за олон улсын шин чанартай бол итгэлцэн, итгэл олимпиадад бол амжилттай оролдож байсан. За тэднээс дурдах юм бол Монгол Улсын их сургуулиудын донд болсон. За Монтрол тэмцээнд бол тусгай өрөөжсөн. За мөн сургуулийн болон бүсийн чанартай олимпиад олон спортын үйл ажиллагаанд идэвхтэй оролцсон. За ингээд нийт оюутнуудаа за Эрдмийн баярын хонхны хоёрын гал халуун мэндийг өргөжлүүлье. Монгол хэлний ангид 4 жил суралцаад ингээд төгсөж байна. Суралцах хугацаанд болохоор мэргэжлийн олимпиад, тэгээ бүжиг, дууны шагналуудыг бол хүртсэн байгаа. Тэгээд одоо ингээд сургуулийнхаа манлайлагч оюутан болоод төгсөж байгаа маш их баяртай байна. Тэгээд одоо ингэж суралцахад одоо тусалсан техникийнхаа бүх багш нар сургуультай одоо маш их баярлж байгаагаа илэрхийлье. Тэгээд нийт төгсөгчид болон багш нартаа төслийн баярын минь төргийа. За намайг Сонсогийн Баянлаа гэдэг. Би одоо 2015 онд Магас сумын бүрэн сургуулийг төгсөөд одоо Баруун Монгол төмний Эрдмийн хөргөө болсон ховд их сургууль 9 суралцсан. Одоо математик мэдээлэл зүйн ангид 4 жил суралцаад өнөөдөр Эрдмийн баяраа бас тэмдэглээд ховд их сургуулийнхаа манлайлагч оюутнаар ингээд тодорч байгаадаа баяртай байна. За тэгээд Эрдмийн баяр гэдэг бол мэдээж оюутан нас гэдэг бол залуучууд тийм ээ хүүхдүүд оюутнууд бид бүхнүүд бол хамгийн одоо гайхамшигтай цаг хугацаа мөчлөг байдаг гэж ингэж ойлгодог. Тэгэхээр өнөөдөр бас нэг талаараа баяртай тийм үү Эрдмийн баяраа дөмтлөө бас мэргэжилтэй боловсон хүчин болж байна. Нөгөө талаасаа бас жоохон гонигтай гэх юм уу. Найз нөхдөсөө ингээд бас салж байгаа иймэрхүү одоо баяр гониг давхцсан гэж хэлэхэд ийм л одоо өндөр болж байна. Тэгээд эрхэм мөндөд оюутнуудаа мөн ховд их сургуулийнхаа нийт багш нартаа бүгдэнд нь нас жаргал ирүүлэн сайн сайхан бүхнийг өсөөрөөё. Та бүхнийг минь эрдэм номын гэгэн буюу эрүүлэнхийн цагаан буюу эд хөрөнгийн ариун буюу өнөө дэвэж мөнхөд итгэж явах болтугай гэж сайхан өрөөлийг өргөн төшүүлье.
Өнгөрсөн 40 жилийн хугацаанд тус сургууль нь 9400 гаруй бакалавр, 1300 гаруй магистр зэрэгтэй чадварлаг боловсон хүчин бэлтгэн төгсгөж, баруун бүсийн төдийгүй Монгол Улсын боловсролын салбарт үнэтэй хувь нэмэр оруулжээ. Ховд их сургуулийн төгсөгчдийн хөлмөр эрхлэлтийн судалгааг жил бүр явуулдаг бөгөөд сүүлийн 3 жилийн судалгаагаар Ховд их сургуулийн нийт төгсөгчдийн 65% нь ажлын байртай болсон ба 35% нь мэргэжлийнхээ дагуу ажиллаж байна гэсэн судалгаа гарсан байна. Ийхүү баруун бүсийн боловсрол соёл шинжилх ухааны төв төрөмчийн магадлан итгэмжлэгдсэн Ховд их сургуулийн 40 дахь хаврын 37 дахь төгсөлтийн Эрдмийн баярын үйл ажиллагаа амжилттай болж өндөрлөлөө.